их мөнгөвээ. 4.8 их найтыг харьцуулаад хэлбэл бидний нөгөө алдартай Чингис Бондоос их мөнгө. Монгол улсад өнөөдөр 100 мянган иргэн 4.7 их найдын ипотекийн зээл авчихсан 100 мянган иргэний асуудал шийдэжсэн хэмжээний мөнгө. Улаанбаатар хотын 200 мянган өрхийн 100 мянган дахиад 100 мянган яндан бууж болох хэмжээний ийм их мөнгө. 4.8 их найд гэдэг Монгол улсын нийт зээлийн 1/4, 17 их найдын. 4.8 их найд төр гэдэг Монгол улс өнөөдөр 70 сая малтай, энэс 32 сая хонтой. Бүр нэг хоньийг бүр ихээр бодоод 150 мянган хүргээд үржүүлвэл яг л 4.8 их найд гарч байгаа. Монгол улсын энэ ард түмний хөрөнгө мал аж ахуй, хөдөө аж ахуй орны тэр 32 сая хоньийг 150 мянгаар үржүүлэхэд гарч байгаа дүнг засгийн газар ганцхан нэг жилийн төсвийн авдагдалд ийм их хэмжээний мөнгөөр мөнгөтэй төсөв баталж байгаа гэдгийг бид бас бүгдээрээ энэ танхимд байгаа нь болоод энэ ард иргэд бүгдээрээ л бас ойлгож авах хэрэгтэй байхаа гэж бодож байна. Тийм учраас бүхэлдний төсвийн тодтол тэр тусмаа энэ төсвийн авдагдал хэсгийг бас ингэ дэмжихгүй байгаагаа хэлье.